За өгчлөө бидээ одоо улсын хурлын гишүүн их баяраас өшөөлөө үйл явдлаа тодруулах мэдээлэл авах гэж байна. Улсын хурлын тухайд өнөөдөр улсын хурлын За үзэгчдээ бид яг одоо улсын хурлын гишүүн их баяраас өршөөлийн үйлийн талаар тодруулга мэдээлэл авах гэж байна. За улсын хурлын чуулга нар өнөөдөр өршөөлийн үйлийг эцэлэн батлан, за өчигдөр өршөөлийн үйлийг засгийн газар өргөн мэдүүлсэн боловч хаалттай хэлцэж байгаа болохоор зарим мэдээлэл тодорхойгүй байгаа. За хууль зүйн дотоод хэргийн сайд Нэмбаатарын өгсөн мэдээлэлээс харах юм бол одоо нийт Баумс гинт хэргийн одоо үлдсэн хүмүүсийн 16 орчим хувь нь өршөөлийн үйлд хамрагдана гэсэн мэдээлэлээ өгч байгаа. Гишүүдийн хувьд бол маш олон саналыг гаргаж байгаа. Жишээлбэл дөнгөж сайхан мэдээлэлийг үзүүлснээр улсын хурлын гишүүн Скватрийн хувьд бол за торгуул шийтгэлийн тухайд 50% одоо энэ өршөөлийг үзүүлэх нь зөв юм аа гэж өөрөөрлөл тухайн хүнд оногдсон зөрчил байгаагийн одоо мөнгөний дүнгийнхаа 50% барагдуулах юм бол 50% нь өршөөе гэсэн хязгаарыг тогтоо гэсэн саналыг гаргасан байгаа. За улсын хурлын гишүүн их баярын хувьд бол бас зарим зүйл заалт дээр зарим төрлийн гэмтрийг үлдсэн хүмүүсийг одоо өршөө хэсгээр өөрийн саналаас гаргасан байгаа. Ингээ түүний саналыг яг одоо өөрөөс нь тодруулъя. Тэр өршөөлөө хаалттай хэлцэж байгаа учраас гишүүд янз бүрийн санал гаргаж байна. Засгийн газараас орж ирсэн хүрээг харах юм бол илүү цөөхөн өршөөх гээд байна. Хүрээгийн тэлээ те өршөөлөө олон хүнийг өршөө гэж зарим гишүүд байр суурь байдлаар хэлж байна. Зарим нь болохоор өршөөлийн хууль харин ч одоо цэцгаараа хумих ёстой гэсэн байр суурьтай. Таны хувьд жишээлбэл зарим төрлийн ялангуяа одоо авилга албан тушаалын гинт хэрэгтнийг өршөөхгүй гэсэн ийм саналыг гаргасан гэж ойлгосон. Та гаргасан саналынхаа талаар дэлгэрэнгүй тайлбарлаж өгөхгүй юу? За энэ 90 оноос хойш гарах гэж байгаа манай 5 дахь удаагийн өршөөлийн хууль. За өртөн 4 удаа гарсан. За энэ 4 удаагийн өршөөлийн хуулийн гарч исэн дундаж давтамж бол 3.5-аас 4 жил тутам Монгол улс өршөөлийн хууль гарч исэн. Энэ шалтгаантай. Түүхэн ой гэхээсээ илүү 2002 оны одоо эрүүгийн хууль нэлээд хатуу чанга шоронжуулсан ийм хууль байсан гэж яригддаг. Энэ хуулийг 2015 онд одоо засварлж 2017 оны 7 сарын 1-ээс үйлчилж эхэлсэн. Одоо яг 4 жил болох гэж байна. За өмнөх эрүүгийн хууль үйлчилж явах үед бол манай одоо нэг нэг бүлэх шоронгууд 4 жил болоод дүрчдэг гэсэн. 4 жил болоод шорон 80,000 хүртдэг. Шорон дүрчинэ. Ингээ бүгдийг нь эрүүжүүлээ шоронжуулаад өгдөг. Нөгөө өвнөө засаж хүмүүжүүлэхээс гадна улам хүнд эрүүгийн эрсдэл хүнд гэмт хэрэгтэн болгож хүмүүжүүлдэг. Ийм байсан. За одоо энэ удаагийн хууль бол 2015 оны өршөөлийн хуулиас хойш 6 жилийн дараа гарах гэж байгаа. 6 жилийн дараа гарч ирэхэд манай улсын шорон 4500 хоригдл байна гэдэг бол харьцангуй өмнөх одоо үеэс бол гайгүй. За орж ирсэн төслөөр бол нэг шаг шоронд ял эдэлж байгаа хүмүүсээс нэг 105 орчим хүнийг суллахаар төсөл бол орж ирсэн. 147 хүнийг. За ингээ улсын их хурлын одоо хэлцүүлгийн шатнд бол энэ бас арай хэтэрхий яг өршөөл юм уу наачаад 4500 хүнээс одоо нэг 150-ыг л суллах гэж байгаа наачаад бараг өршөөлийн хууль гэж одоо хэлэгдэх ийм боломж байгаа юм уу? Энд чи арай хэтэрх хязгаарлалтсан юм биш үү гэдэг асуудал бол яригдж байгаа. За миний хувьд бас энэтэй бас санал нэг байгаа. За зарим хэрэг дээр бол одоо өршөөж болохоор хэрэг дээр бол одоо өршөөл үзүүлэх хэрэгтэй. Тухайлбал хүрээлэн буу орчны одоо эсрэг гэмт хэргийг бүхэлд нь өршөөхгүйгээд оруулаад ирсэн засгаас. За энд бол жишээлбэл тусгай хамгаалалтаа газар ан амтан одоо агнсан энэ үйлдэл ордог. Энд ч одоо богд уулын тарг алдсан үйлдэл хүртэл ордог шүү дээ. Тэгэхээр ийм метийн одоо нэг хэрэгүүдд бол одоо өршөөл үзүүлчихэд одоо асуудал байхгүй байхгүй. Тэгээ ийм юмнуудыг бол нэг өршөөч хэрэгтэй. За зарим хэрэг дээр бол огт өршөөл үзүүлж болохгүй аа. За ялангуяа албанч авилга албан тушаалын гэмт хэрэг, хүчинтэх гэмт хэрэг, за үндэсний аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг дээр бол одоо огт өршөөл үзүүлж болохгүй гэсэн юм байр суурьтай байгаа. Гишүүд гэсэн олонх нь бас энэ байр суурин дээр байна. За мөн одоо сая Сүхбаатар гишүү хэлж байгаа нэр замын хөдөлгөөний одоо журам зөрчиж торгуулсан иргэдийн нийт одоо нэг 70 гаруй тэрбум төгрөгийн торгуулыг өршөөх санал засгаас орж ирсэн. За энэ дээр миний хувьд бол энэ өршөөх одоо ёсгүй гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр энэ шударга усны зарчим гэж байна. Хууль дүрмийг одоо сахидаг шударгаар биелүүлдэг шударга иргэдэд бид нэг хүмүүсийг өршөөчвөл давхар ялж чинь гэсэн.
нэг талаас. А хоёр дагарт энэ хүмүүс нь бас тийм олон хүмүүс бас биш. Тоог нь авч үзвэл. Ер нь нэг юм нөгөө замын хөдөлгөөнд дүрмгүй оролцдог. Дураараа байдаг. Гэрэл дохио хамаагүй. Шугам гарц хамаагүй. Зүв буруу хамаагүй хурд төрүүлдэг. Энэ нөхдүүдийн үйл чинь нэг хүний үйлдэл одоо хит багхгүй. Энэ чинь одоо 100 удаа дөрмөө зөрчсөн торгуулдаад хөлдгөө. Торгуул нь 10 20 сая болсон зөндөө иргэд багхгүй. А энэ хүмүүсийг хүмүүсд бол их тийм энэрэнгүй ясны зарчим ярих гэж сэргүү бах. Энэ хүмүүст энэрэнгүй ясны зарчим биднээр ярих гэж хаад шудраг одоо дөрмөө биелүүлдэг бид тэр хүмүүсийг ялцч болохгүй. Тэгэхээр энэ дээр бол шудраг ясныхаа зарчмыг бол барих хэрэгтэй. А Сүхбаатар гишүүний тухайд бол ямар санал одоо гаргасан бэ гэхээр 50% хөнгөлөө биш. Энэ торгуулыг одоо 3 сарын хугацаа одоо гаргаад 10 сарын нэг хүртэл. Энэ хугацаанд та торгуулаа төлвөл 50% хөнгөлнө. А энэ хугацаанд 10 сарын нэгнээс хойш торгуулаа төлвөл та 100% төлнө. Гэдэг нэг удаагийн боломж олох тухай ярьж байгаа байхгүй юу? Тэрнээс шууд 50% хөнгөлөх тухай биш. А энэ нь одоо юу яаж ийм нөхөр яг зүгээр нэгэнт энэ олон жилийн турш нэгэд авч чадаагүй төлөхгүй байгаа хүмүүсийг төлөх хөшүүрэг бас хий. Мөн үү? Хэрв 50% одоо юу аавна гэвэл 36-7 орчим тэрбум төгрөг 10 сарын 1 хүртэл та хэрвээ 100% төлөх үү 50% төлөх үү шууд тань сонголт өгч байгаа байхгүй юу? Та 10 сарын 1-ний дотор төлчихвөл та 50% ээ чин өршөө 10 сарын 1-ээс хойш тантай яриа байхгүй гэдгэл сонголт байхгүй. Таны дээр гаргасан одоо жишээлбэл байгаль орчны эсрэг гэмт хэрэг нэг удаадаа өршөөх гэхээр нөгөө фатпас болохоор энэ төрлийн гэмт хэрэгтэнд өршөөл үзүүлэхийг хориглоно гэсэн юм залт байгаа даа. Тэгэхээр тэр үүдээ энэ бол 24-р зүйлээ. Эргүүлээ 24-р зүйл. За миний хувьд санал гарахтаа юу гэж санал гаргасан бэ гэхээр хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг дээр хоёр ялах хэрэгтэй байна. Хоёр ялах хэрэгтэй. Экологийн сүрэл гол ус бохирдуулах тийм ээ ой мод огтлох хэрэгсэн. За алт ухаж байгаль орчны экологийн одоо сүрэл сүйтгсэн. Энэ хэрэгүүдээр бол өршөөл хэрэггүй. Ялхамчтай анцчих. Мөн үү? А саяны ярьж байгаа энэ дотор ч маш олон үйлдэл хамаарагддаг. Жишээлбэл одоо ховор амтны ийг агнасан хүнийг нэг өөр авч үзье. А ховор амтны агнаад тэрний түүхийн эдийг худалдаж авсан хүнийг өршөөч болж байгаа хэрэг үү? Тэ мэ? Өөрөөр бол нэг эвэр автсан байж тээ худалдаад автсан. Наран туул дээр явж гаад хүнээс яах вэ? Эвэр худалдаад автсан байна, тэ мэ? Бүхэнгийн эвэр юм. Тэ мэ? Тэр бүхэн нэг ховор амтныг алсныг нь яах вэ? Өршөөхгүй. А тэр худалдаж авсан хүн гэдэг чинь алдсан юм биш байхгүй юу? Тийм үү? Нэгэнт нөгөө нийгмийн хор аюул гэдэг юм нь барах болцсон. Тэрийг чи ялахгүй бол нэг уутанд хийгээд ерөөсөө энэ хөдөлгөөн ингээ бүхэлд нь өршөө өршөхгүй хэрэг болохгүй байгаа байхгүй чи ялхамчтай амтахгүй болохгүй. Таны сэтгэл дэмжиж чинь үү? За би дэмжигдэх байх гэж одоо бодож байна. Одоо нөгөө байнгын ороо чуулга одоо орно шүү дээ. Тэгэхээр би өөрчилж хийж чадахгүй. Чи ганц гişүн шийдэхгүй олонхоороо шийддэг гэж. Хуулийн төсөлдөр 7 сарын 1-ээс хэрэгжих гэсэн өнөөдөртөө бол эцсийн хэлцэлэн байна. Тий. За энэ дээр бол бас нэг зарчмын асуудал яригдах юм бол энэ хууль гарсны дараа хууль алах их хурлын дараа тогшоол шууд гарчна гэж би ойлгохгүй. Жишээлбэл яагаад гэхээр өршөөлийн хууль гарсны дараа шүүхүүд хэрэглэх бах. Шүүх шийдвэр гарах хэрэгтэй. Бүх шатны тэр шүүхүүд одоо хуралдаад тухайн одоо этгээдийн зүйл анги хэрэг бүх юм чинь шүүх шийдэж. Ягаад гэхээр ял ногдуулсан этгээдс чинь улсын их хурл биш шүүх байхгүй. Шүүхчийн алах тогшлолтоор ял авсан хүмүүс байгаа. Гарахтаа шүүхчийн алах тогшлолтоор гарах хэрэгтэй. Ягаад үндсэн хууль ёсоор шүүхийн шийдвэрийг шүүхэл өөрчлөлтөд хүчнэг болгодог. А тэр хуулийг гаргаж байгаа болохоос ш хууль гарангуут алах тогшлоо одоо гэдэг тийм одоо зүйл бол багхгүй хаа. Энэ 16% нь их арай багтаад байгаа мөн гэдэгт гол одоо асуудал ямар зүйл анги дээр вэ нөхөр хулгай дээрэм хүчин дэх гэмтэрэг байгаа. Одоо манад нэг ял эдэлж байгаа хүмүүс нэг 1000 гаруй нь хулгай байгаа.
За нэг 200 орчим малын болгоо. Би шоронд ял идэж байгаа юмс ярьж байна. 700 орчим хүчин техникийг үлдсэн байгаа. Тэгэхээр зөвхөн энэ гур дээрэм техник 400 байгаа. Тэгэхээр энэ гурван зөвхөн зүйл ангийг үлдсэн гэмт хэрэг хүн амын гэмт хэрэг 1000 гаруй байгаа. Тэгэхээр энэ 40000 чинь бараг тал нь хүн ам хулгай хоёр гэхгүй. Энэ хоёрхан зүйл ангийн гэмт хэрэг чинь энэ шоронд ял эдэлж байгаа хүмүүсээ чинь тал нь гэсэн. Тэгэхээр хулгайн гэмт хэрэг дээр анхудаа үлдсэн хохирол багтаа үлдсэн хүмүүсийг хулгайн гэмт хэргийг хэрвээ өршөөлд хамруулвал бараг нийт шоронд ял эдэлж байгаа хүмүүсийн бараг тал нь өршөөлд хамрагдчих байх. Энэ нөгөө 16% байна гэдэг дээр одоо гол нөлөөлөд байгаа юм чинь хулгай байхгүй. Хулгай дээрэм хоёр байгаа. Тэгээ хулгай дээрмийг өршөөлөхөд би сулчна гэж бас бодохгүй байх шууд. Зорчих эрхийг хязгаарлах ялаар сулчж болно. Зорчих эрхийг хязгаарлах ял гэдэг маань юу вөхөр? Жишээлбэл суманд байгаа хүн бол сумын төвөөс гарахгүйгээр програмчилчихна. Тэр малын хулгай хийх гээд өөр сум руу явж чадахгүй шүү дээ. Явал тэр хүн яах вэ? Өршөөл нь хөвчөнгөө болоод буцаад шорондоо орно шүү дээ. Түгээр өөрийнх нь хох байхгүй юу? Төрийн хайр инэрл дааж чадахгүй бол хох байхгүй юу? Тэр халаасны хулгай чинь хязгаарлалтын бүс тогтооч шүү дээ. Гарч орохын хязгаарлалт чинь хэрвээ гарвал тэрэн буцаад шорондоо орвол тэр өөрийнх нь сонголт байхгүй юу? Тийм боломжийг олох бас хуулиар байна гэсэн үг. Өөрөөр хэл нийгмийн нөгөө хулгайч хүмүүс бол дараа нь яаж магадгүй хулгайгаар хийж магадгүй л гэж болгоомжлж байгаа шүү дээ. Тэ мэ? А тийм учраас зорчихыг хязгаарлах одоо байдлаар хязгаарлал хулгайгаа их боломжийг хязгаарлана гэсэн үг байхгүй юу? Тийм учраас энэ бол бас нэг өршөөл байж болох юм. Хэрвээ энэ тохиолдолд хэрвээ ингэж улсын их хурл шийдвэл үндсэндээ одоо хорь хаал эдэлж байгаа хүмүүсийн тал хувийн өршөөлт хамрагдчихна гэсэн үг. Тийм. Энэ саналыг дэмжих бол их хурлын гүшүүд. Одоо хилцэл явагдаж байна. Тий, одоо байнгын ороо чуулга хилцээгүйч би нөгөө улсын их хурлын нэрийн өмнөөс 76 гишүүний өмнөөс би зөвхөн өөрийнхөө өмнөөс л байр сууриа илэрхийлнэ. Өөрийнхөө ярьсан хэлснийг л арын дааштай. Өршөөлт өршөөлт хамруулахгүй байх хуулийн залтууд байгаа. Жишээлбэл та дөрөв хэлсэн тийм байгаль орчин тохиолбоотой хууль, эдийн засгийн сүртэй бүх гинтергүүд, авилга албан тушаалын гинтергүүд, мансууруулах бодис гээд эргүү хуулийн нөгөө зүйл ангиар өөрөөр байгаа. Гэтэл одоо шорон доогоо хүмүүсээс хэдэн хувийн тийм ялаар өргөцсөн байх юм болов. За, ер нь байна шүү дээ. Ингээд зүйл энэ хуулийг ярихаар одоо энэ зүйл ангийг хам оруулах хэрэггүй, оруулахгүй хэрэггүй гэдээ ингээд ярьдаг тийм. Гэхдээ яг энэний ард тоо бол өөрөө бас юу шүү дээ. Одоо нэгэнт хаалттай ярьж байгаа учраас тийм. Тийм. Гэтэ одоо ингээд хулгай дэрэм өшөөнөхөр нөгөө фат бас өгсөн зөвлөмжөндөө бид одоо хязгаараасаа давчих юм шиг хулгай дэрэм өшөөж болохгүй гэсэн ийм заалтанд одоо захирагдаж хязгаар захирагдаж өршөөлөө хүлээ боловсруулж оруулж ирлээ гэж Нямбатар сая тайлбарлаж ирсэн шүү дээ тий. Тэгээд яг гоо гişүүд олон талаас нь одоо яриад шийдвэрээ гаргаж таарна. Ямар ч сая ярьж байгаа одоо ФАТ-ийн гол тавьж байгаа асуудал нь эдийн засгийн аюулгүй байдлын эсрэг гэнтэрэг. Мөнгө угаах, терроризм, үндэсний аюулгүй байдлын эсрэг. Ийм гэмт хэргүүд альбан тушаал тий. Энэ хэргүүд дээр нь бол өршөөл одоо нэгд үзүүлэхгүй гэж би бодож байна. Тэгэхээр бол бид одоо ФАТ-ийн өмнө хүлээсэн үүргээ бол зөрчнө гэж би бодохгүй. Ард түмний 100 жил гээд тэг өршөөлөө үл гарна гэсэн хүлээлт. За сүүлийн 1 жил бол ялангуяа байгаа. За яг одоо ял эдэлж байгаа хүмүүс бол өршөөлөө үл яаж гарах вэ гэдэг дээр хоног тоолон харж байгаа. Муу ар гэрийнхэн ч гэсэн одоо өөрийнх нь шүүхээр шийтгсэн хуулийн зүйл залт өршөөлийн хуулинд орох болов гэсэн юм. Дэмжигдгээр ямар саналууд банк ороод дээр хаалганы цан яригдаад байна вэ? Ер нь яг олон талаас нь ярьж байгаа. Олон талаас нь ярьж байгаа. Тэгээд энийг ганцхан гэмт хэрэг үүлдсэн ял эдэлж байгаа болон тэдгэрийн ар гэрийн үүднээс бас харж болохгүй. Энэ гэмт хэргийн улмаас учирсан хохирогч байгаа шүү дээ. Хохирогч түүнийг бас гэр бүл байгаа. Тэр үүднээс нь бас харах хэрэгтэй. Энэ өршөөлд тэр гэмт хэргийн хохирогчд ар гэрийнхэн их таатай хандна гэж биела бодохгүй байна. Тийм учраас энийг их олон талаас нь харж асуудлыг ярих хэрэгтэй. За миний хувьд жишээлбэл заллингийн гэмт хэрэг дээр бол одоо онц хэмжээний хохирол учруулсан олон хохирогчтой
ийм одоо саяхны тохиолдлууд байж штэ чи пирамид тогтолцоо үүсгэж чад 10 хэдэн мянган орчихтой хүртэл хэрэгүүд байгаа штэ ийм хэрэгүүдийг бол өршөөд оруулах болохгүй гэсэн ийм байр суурьтай байна. Гэтэ хөлөө баярлаа. За үзэгчдэд бид өнөөдөр улсын хурлаас эцэлэн баталхаар хүлээгдэж байгаа өршөөлийн үйлдлийн талаар улсын хурлын зарим гишүүнээс тодруулга мэдээллийг авлаад сая тухайлбал улсын хурлын гишүүн их баярын хувьд бол за 3 төрлийн гэмтрэгт өршөөл үзүүлж болохгүй гэсэн юм сандыг бол гаргасан юм байна. За үүнд бол үндэсний айлгой байдлын зөвлөлийн эсрэг гэмтрэг замун дээрээс нь хүчингийн замун дээрээс нь одоо нэг тортой гэж үзэж байгаа энэ зүйл заалтуудаар өршөө ял авсан хүмүүсийг өршөөх ямар ч үндэслэл байхгүй гэсэн юм сандыг гаргаж байгаа юм байна. За түүний байр суурийг бид энэ цаг мөчид төрийн ордноос тодруулан хүргэлээ.